Гадаад дээр иргэдийн орж ирж байгаа асуудал дээр миний нэг гайхсан зүйл бол өнгөрсөн жил 800 иргэн билүү орж ирчээд тэгээ одоо тусгай үйл ажиллагаа явуулаад тэгээ тэр нь одоо бүөн сенсац болж ирсэн л да. Тэгээ тэр нөхдүүдийн асуудал өөр нэг яасан талаар бидний мэдээлэл өгөөч нууц шиш бол. Яагаад ингэ бүөнэр орсон? Яагаад тэдэрт ингэж тэр их гар утсны одоо картуудыг өгсөн байсан юм. Ягаад энэ гадны иргэдүүд ингээ бөөм бөөнөрөө орж ирж байхад бид нар ямар нэг хяналтгүй байгаад байна. Энэ нэг жишээ. За ер нь бол одоо ингээд баг сурччихсан тэгээд Монгол авгаа авсан ч юм шиг аваагүй ч юм шиг хамтран амьдрэх одоо маш олон юм иргэд бол ялангуяа барилгын чиглэлээр орж ирсэн юм иргэд бол маш их байхгүй юм. Тэгээ миний сая энэ асуусан дээр нэг хариулт өгөөч. Тэр асуудал юу болсон бэ? Ягаад тийм олноор орж ирэхэд бид нэр одоо тэрийг оруулчаа тэгээ тэнд магадгүй эн чинь цахим сүлжээгээр дамжиж юу ч хийж болохоор байгаа байхгүй юу? Одоо та нар ингээ харах юм бол энэ Украин тэгээ Лив энэ Беларусь болж байгаа юмнууд чинь үндсэндээ гар утсны сүлжээ ашиглаж байна шүү дээ. Тэгж нөлөөлж байна шүү дээ. Тэгэд манад бүхэл бүтэн баг тусгай гүйцэтгүүлэл ажиллагаа явуулах шиг юм баг ороод ирсэн байж хад бид нар тэгэл хожим нэлрүүлж байгаа. Зүгээр айгүй бол зарим хариулахтаа юу яах нь вэ гэх нь харах гэж ингэж олноор нь орулсан гэж тайлбарлаж ээ ч магадгүй манайхан. Гэхдээ ягаад тийм олноор нь орж ирэхэд бид нар саадгүй оруулаад хэд хэдэн зашд бодлоо судалж өгчөөд 50 сайхан үйл ажиллагаа явуулж яваа. Энэ дээр ер нь гадаад иргэний энэ асуудлыг бид нар яаж ханж яасан юм бэ? Ягаад энэ алдаа тутагтл гарсан? Энийг залруулах чиглэлээр ямар арга хэмжээ авсан бэ? За яг таны энэ тухайлан асуулж байгаа хэргийн талаар бол би мэдээлэл өгөх болцоогүй байна. Ерөнхийдөө бас хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа шүүхийн шатанд явж байгаа гэсэн ерөнхий мэдээлэлтэй. Хэрэг анх шатны шүүхтэй шийдвэрлэгдсэн гэдэг мэдээлэл байгаа. Ер нь бол яг уг асуудал бас энэ гадаад иргэний эрх зүйн байдлын хуулийг бас боловсруулах асуудлын нэг л одоо хөндөгдөж байгаа нэг сэдв байгаа. Энэ төрлийн байгууллагуудын виз ололтын чиглэлээр ажиллаж байгаа болон орж ирсэн иргэдэд бас хяналт тавих юм байгууллагуудын мэдээллийн нэгдсэн сан байдгуутай холбоотойгоор ерөнхийдөө энэ гадаад иргэд тавих хяналт бас одоо ерөнхийдөө сул байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсад хувийн иргээр 30-аас дээш хоногийн хугацаагаар одоо ажиллаж байгаа оршин суугч байгаа ч юм уу эсвэл одоо байршиж байгаа иргэдийн одоо бүртгэлийг заавал бүртгүүлнэ. Гэтэл одоо яг энэ чиглэлийн энэ дээр бүртгүүлдэггүй. А одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол үндсэндээ хил дээр биеийн давцахгүй гэдгийг нь бол одоо аваад эхлэх юм. Тэгэхээр энэ цаашдаа одоо хил хамгаалалт үүнхээ газар болон за манай гадаад иргэний харьяат болон холбогдох хууль хяналтын байгууллагуудын хооронд мэдээллийн сүлжээний нэгдсэн баазтай болж мэдээлэл солилцох за тухайн иргэний одоо виз дуусчихад бол одоо хяналтын байгууллагад сигнал очих энэ байдлаар үндсэндээ техникийн шийдлээр цаашдаа энэ гадаад иргэд тавих хяналтыг сайжруулах энэ чиглэлтэй хууль нэмслийг болцсонгой болохоор энд тодорхой заалтууд орсон байж байгаа. Уу ийм байдлаар би хариулт авахгүйгүй шүү дээ. Энэ их хурлаас нуух юм байхгүй. Шаардлагатай бол хаалттай гормор хэлцээ. Одоо ингэж нэг энэ хүчний байгууллагын одоо нэг иймэрхүү юмд орж ирчихээ нэг ийм балаа юм яриа суучих. Одоо эдгэрийг зармын зайлгүй зайлгүй. Тэгэл их хурл томрол гүйцэтгэх ажлын нууц мууц гэж хачи юм яриа л би яагаад ороод ирсэн юм. Тэр одоо гадаад харилцааны яамны тэр консулын тэр Гонконгд байгаа нөхдүүдийн алдаа байсан юм уу? Хиний алдаа байсан гэдгээр гүйцэтгэх ажлын нууцыг ингэ солиороо суучиж болохгүй шүү дээ. Ямар нөхөр орж ичээд энэ юу яриад байна? Тэр хаалттай гормор хэлчихэл дээ. Их хурлын дараа би гормын санал гаргаж байна. Хэрэв энэ нууц юм бол хаалттай гормор хэлцээ. Тэгээ бидний гадны орж ирж байгаа энэ гадаад иргэдийн энд Монголд амьдраад байгаа сууршаад байгаа ямар виз олгож байгаа яагаад ийм асуудал гараад байгааг бид нар сонсох хэрэгтэй шүү дээ. Тэгээ эдгээр урдаас ийм ярьчихад байх юм бол бидний хим мэдээлэлээр хангах юм. Эдгээр яах гэж энэ төрийн ажил хийж байгаа юм? Их хурлын гишүүд давасрын гишүүний асууж байгаа асуулт бол тагнуулын байгууллага дээр мөрдөн шалгах ажиллагаа явуулаад эрүүгийн хэрэг үүсгэж шалгаад шүүхээр шилжүүлээд явж байгаа. Энэ талын мэдээллийг бид нар бас тагнуулын байгууллага руу холбогдох мэдээллийг хэргийн талаар одоо гишүүдэд мэдээлэл хий гэдэг юм бас бичгийг явуулъя. Энэ дээр бид нар өөрсдөө шалгаагүй учраас хоёр хөвөл хууль зүйн юм виз олгоогүй учраас өөрчлөлтэн байдлаар мэдээлөх боломжгүй байгаа. Одоо энэ өнөөдөр оруулж ирж байгаа хуулийн төслөөр байгууллагууд энгийн зэрэглэлийн визээ дан гадаад иргэ харьяатай албаа өөрөөсөө дангаараа хариуцъя. Нэгдсэн мэдээллийн сантаа болёо. Монгол улсад орохыг хориглосон
хүмүүсийг гадаад яамны диплом төлөөлөгчийн газраас тусдаа виз аваад орж ирээд ийм цаорхоо үсэт baina. Энийг арилгая. Нэгдсэн мэдээллийн сантаа уулыг бие давхцгүй өнгөлтлийг энэ улсын хил дээр нэгдсэн байдлаар ийм сам бүртгүүлээ. Европын чиглэлээс ирж байгаа жуулчдад зориулсан визийг Улаанбаатар хотод ирэхэд нисэх онгоцны буудлын дээр шууд олгодог төвчнөр рүү явуулъя. Зарим одоо хөрөнгө оруулагчийн визийг цахимаар олгодог болоё гэдэг л ийм л асуудлууд явж байгаа.